За манай Ayushi нарын байцсан тэгээд та бүхэндээ мегмар болон баасан гэр ярхан цоошин цуврал болгоомыг өргөхөд эговлом боллоо. За тэгээд өмнөх цуврал болох Uncharted цуврал маань та бүхэнд талхагдсан баха гэдэгт итгэлтэй байна. Ингээд ирэхэд албан ёс бол Uncharted цуврал маань дуусаад дахиж л гарахгүй байгаа шүү. За тэгээд нэлээ удаан хугацаанд Аймшигт тоглоом бол ирэхэд бол тоглосонгүй хамгийн сүүлд тоглосон Аймшигт тоглоом гэх юм бол ирэхэд Dead Space 3 байна. Гэхдээ Dead Space 3-ын хувьд гэх юм бол 1-2-оо бодох юм бол Аймшиг хэлмэд нь бол харьцангуй багассан. Дээр нь найзтайгаа хамт тоглосон болохоор ихэд айх мэдрэмж нь арай бага байсан. Яг ганцаараа тоглосон Аймшигт тоглоом гэх юм бол Evil Within 2 л байна уу да. Тийм. Тэрнээс л ер нь бол Аймшигт тоглоом болоогүй нэлээд удсан маань тэгээд нэг сайхан эдисээ сэргээд юм уу гэж бодлоо. За тэгээд тоглоомын дундуур амар чичээдэг их гарах юм бол би бүр амар ааш шүү манайхаа битгий нэг яагаараа заяа. Угаасаа тийм амархан айдаг тийм аймтхав юм байгаа. За тэгээд нэг олон юм новшлын юм сонслохгүй шууд тоглоомынхаа бичлэгийг үзэх гэсэн та хүн гүйлгээд үзээрэй. Харин тоглоомын танилцуулгыг хүлээн авч үздэг үзэгчдэд дөрүүлээд тоглоомоо бяцхан танилцуулъя. За бид энэ тоглоомын маань нэр бол мэдээж Cthulhu. Яг ч юм уу Cthulhu уншиж Cthulhu гэж унших юм байлээ. За тэгээд тоглоомын маань төрөл жанр бол RPG role playing survival horror төрлийн тоглоом байлээ. Тэгэл зүгээр нэг horror тоглоом гэж бодсон чинь role playing survival гэж явдсан байлээ. За тэгээд тоглоомыг хөгжүүлсэн компани одоо юу бол те Ayushi гэдэг нэртэй юм компани байгаа даа. За тэгээд энэхүү компани маань нэлээд олон тоглоомуудыг хөгжүүлсэн. Тэр дундаас хамгийн алдартай гэх юм бол рагби гэдэг энэ Австрали төлөө хаанахын бидтэй Шинэ Зеландын нэг спорт анх гарч иж нэг спорт үүдэг. Америк клубын яриа илүү зэрлэг хөлбөр гэж нэрлэгч байдаг. Тэгээд тэрхүү тоглоомын менежер гэдэг нэртэй футбол менежертэй адилхан тийм тоглоомыг бол хийж ирсэн. За тэгээд Game of Thrones-ийн бас нэг алдартай тоглоом байдаг. Тэрийг бол хийж ирсэн. За сүүлд гарсан амжилттай тоглоом гэх юм бол энэ он буюу 21 онд PlayStation 5 болон 5 дээр гарсан шинэ үеийн консолууд дээр гарсан Werewolf the Apocalypse Earthblood гэдэг нэртэй нэг хүн чун болж зодолдоод нэг гоё тоглоом байсан. Тэрийг хийсэн компани юм байлээ. За тэгээд мэдээж тоглоомыг бол хөгжүүлдэг компани тустай байдаг, худалдаан гаргадаг компани тустай байдаг. Тэгээд худалдаанд гаргасан компани бол Fox Home Interactive гэдэг ийм компани байгаа. За тэгээд анх бол PC буюу Windows, PlayStation 4, Xbox One, Nintendo Switch гэсэн платформудаар л худалдаан гарсан байгаа. За тэгээд тоглоом маань ерөөхдөө semi open world буюу хагас open world тийм одоо хэм маягтай тоглоом юм байлаа. Тэгэхээр хагас open world тэгэхээр зарим жоохон юу үлээ гэдэг нэг тий төөржиж магадгүй. За full open world тоглоом гэх юм бол Horizon Zero Dawn одоо Assassin's Creed сүүлийн үед рүү тий Origins, Odyssey, Valhalla, өөр GT Mate ийм хөл тоглоомууд бол бүтэн open world тоглоом гэж явдаг. За хагас open world тоглоомд нь бол юу ордог гэх юм бол Uncharted-ийн одоо энэний өмнөх хуваарийн тоглоом болох The Lost Legacy. За тэгээд God of War. За тэгээд Bloodborne шиг иймэрхүү тоглоомуудыг бол хагас open world гэж нэрлэдэг. За ингээд тоглоомуудын нэрийг хэлчихээр та бүхэн толгой дотор чинь нэг тийм төс буугаад ирж байгаа. Энэ юм байна гэд. Бид хагас open world үндсэн бүтэн open world тоглоомоо бодох юм бол хатсангуу газар мазар те илүү жижигхэн. Тэгээд хэтэрхий том бүтэн open world тоглоомч нэ тэр олон юм чинь ингээл хайгаал даалдуу нэмэлт даалдуу мод бидүүд ч ядаргаатай байдаг. Тэрийг ихэд арай хөнгөвжилсэн арай хөнгөн хувилбар гэж ирэхэд ойлгож болно. За тэгээд энэхүү тоглоомыг бол 1800 оны сүүлээр 1900 оны одоо ихээр алдартай болж байсан одоо Америкийн нэгэн одоо юугаа Америкийн нэгэн алдартай одоо зохиолч Howard Phillips Lovecraft гэдэг нэртэй ийм одоо зохиолч маань өөрөнгөрсөө одоо ийм хачин жигтэй аимшигын ийм одоо хэм маягаар алдартай нэг ийм зохиолч. Ерөөдөө horror болон weird fiction-ыг ерөөдөө нийлүүлсэн ийм аимшигын зохиол бичдэг ийм алдартай зохиолч байсан байгаа. За энэхүү зохиолчийн богино хэмжээний өгүүлбэр болох The Call of Cthulhu гэдэг нэртэй энэхүү богино хэмжээний өгүүлбэр нь одоо хожим ийм алдартай тоглоом болж хувирсан байна. За тэгээд энэхүү зохиолчийн нэрээр
яг нэг иймэрхүү хачин жигтэй аимшигын төрөл жанрыг бол түүний нэрээр буюу love craftion гэж нэрлэдэг болсон байгаа. Тоглоом нь бол тэгээд сэтгэхүйн аимшигын тоглоом. Тэгээд ерөөдөө ямар нэг хэдүүлээ мөрдлөг хийгээд ерөөдөө цутаах маягтай тиймэрхүү хэм маягтай тоглоом юм байлаа. За тэгээд 1981 онд гарч ирсэн мөн адил юм RPG role playing Call of Cthulhu гэдэг тоглоом гарч ирсэн байлээ. Тэр тоглоомыг ерөөдөө шинжлэлийн үйлбэр тэгж ойлгож болно. За тэгээд Cthulhu гэж ер нь бол манай үзэгчдод ихэнх сайн мэдчихсэн. За би бол өмнө мэддэггүй байжгаад үзэгчд маань тоглол гэдээ харна би нэлийн бас нэг судалгаа уншиж үзлээ. Cthulhu гэдэг нь болохоор одоо энэ зурган дээр харагдж байгаа хөөхтэй баруун талын дээр том биетэй нэг хүн шиг том биетэй. Тэгээд луу шиг юм дадлавчтай. Тэгээд нүүр нь царай нь болохоор 8-лжны юутай нэг юм сонин юм байгаа даа. За ерөөхдөө бид эдийн мэддэг аимшигын төрөл жанр бол тий амар царайтай тийм алуурчд болон чөтгөр шулам сүнс зомби одоо тиймэрхүү өнүүдийг бид одоо аимшигын юмар одоо төлөөлдөг бол ийм сон 8-лж царайтай хүн дадлавчтай тий хүн шиг бие мэт ийм юм аимшигын юм байна гэж ерөөхдөө нэг боддгоо. Энийг бол ерөөхдөө love craftion гэж нэрлэдэг байгаа. Одоо love craftion-ы аимшигын одоо төрөл жанр гэж нэрлэдэг байгаа маа. За тэгээд энэхүү одоо зохиолч болох Howard Phillips Lovecraft болохоор гэдэг нь аимшигын төрөл жанрыг хөгжүүлсэн тий одоо юм шин төвшөнд авэйтсан гэдэг одоо тийм алдар нэрийн үндийг хүлээдэг тийм гайхалтай бас уран бүтээлч байсан юм байна. За харамсалтайгаар тэгээд ихэнх зохиолчтой маань тэгээд их залуугаараа өөдөлдөг. Тэрний адил бол 40 наснда 46 наснда өөдөлсөн байт юм байлээ. Тэгээд ер нь маш олон тоглоом хөгжүүлэгч зохиолч нар энэхүү зохиолч бас Lovecraft-аас ерөөхдөө маш их саналаа, шинэлэг санаа, урам зориг авсан байдаг. За энэ үүний хамгийн том төлөөлөлт бол алдарт Blizzard компани WoW буюу World of Warcraft гэдэг тоглоомын ерхий санаа урам зоригийг бол энэхүү зохиолоос Lovecraft-аас авсан гэж ерөөхдөө бол өөрсдөө хэлдэм байлээ. Тэгээд ерөөхдөө WoW-ыг тоглодог хүмүүс мэдж байгаа маш олон хачин жигтэй өөр одоо ёс заншилтай өөр тийм Овг аймгийн янз янзын амьтад мангасууд гардаг. Тэгээд ерөөхдөө үүнийг бол ерөөхдөө үндэслсэн тийм гайхалтай зохиолч гэж явагдсан байлаа. За тэгээд тоглоомын юмд үнэлгээ бол жоохон тааруу 60-д. Гэхдээ Days Gone бол үнэлгээ муу. Гэхдээ тоглоом нь ямар гайхалтай байлаа. Үнэлгээ гэдэг бол тэгэл үнэлгээ л байдаг хойно. Бид эдийг өөрсдөө тоглоод идээд байгаа үнэлгээ гаргана. За тэгээд ерөөхдөө иймэрхүү аимшиг тоглоом надад их маш их таалагддаг. Ability миний тоглож байсан аимшиг тоглоомуудад бас Player Witch Ability 2 надад үнэхээр таалагдсан. Тэгээд дахиж тоглохгүй тэрхий амар байсан болохоор зохиол нь үнэхээр таалагдсан. За тэгээд энэхүү тоглоом бол одоо бол их таалагдах байхаа гэж бодож байна. За тэгээд олон юм ярилгаж бол олон юм ярьчлаа. Тэгээд тоглоомоо дүүлээ эхлүүлээ. Хэрвээ subscribe дараагүй бол яг одоо дараарай гэж хэлсмээр юм бичтгүүд юм маань share хийж бусдад түгээж өгвөл маш их баярлалаа шүү дээ. За тэгээд хамтдаа тоглоомоо эхлэлцгээе. Let's go. За тоглоом юм нь үндсэн миний үсгийн интерфейс бол өөрмөцсөн байна. Ер нь эвэлтэнтэй жоохон төстэй санагдлаа. За тэгээд тоглоомныхаа мэдээж үзүүлэлтүүд нь бүгдийг сахан тулгаж байгаа тоглоно. Яах валаа. Аяар тоглоог л тэ. Айж магадгүй шүү манайхаа. Бидний ч очоорой би. Санаасан шүү. За импорт тоглоомууд шиг нэг difficulty төвшин мөшнөх байгаад идэг юм а тий. Байлж мэлдэг тоглоом биш болохоор. За нэгдүгээр бүдэг Болд хотод Pierce гэдэг мөрдлөгийн одоо мөрдөгчийн агент гэж нэрлэх юм да. 1924 онд Бостон хотод Edward Pierce гэдэг нэгдүгээр дайнд оролцож явсан тий халт зэрэг. За тэр ерөөхдөө одоо өөрийнхөө энэ хар бараан дурсамжийг яханд бол тий арих харахад одоо унтуулах нойрсуулах юмд орцсон тийм л нөхөр юм байна. За одоо харин тэрээр хувийн мөрдөгч бөгөөд янз янзын одоо тийм хэрэг мөрддөг тийм хүн юм байна. За тэгээд одоо нэг шинэ хэрэг авсан. Энийгээ хурдан биелүүлэхгүй бол ерөөхдөө өөрийнхөө лиценз бий мөрдөгчийн ажлыг алдах тийм ерөнхийдөө аюултай нүр тулцсан байгаа маа. За ерөөхдөө тэгээд дэлхийн юм дайманд оролцож илүү яг бодит хүмүүсийн намтар момтэрийг үзэхээр маш олон жилийг гачуудаж өнгөрүүлсэн байт юм л аргагүй дээ. Бид хэд одоо юугаач мэдхгүй дээ. Тэр дайны газар маш хэдэн мянгаараа ингээд хүмүүс алагдаад ингээд амар харахаалч нүүдэлсэр тийм амар дүр зурглыг цуцны өнөр мөнөр гэдэг ч амар өнөр байдаг ш. Тийм одоо өнөр мөнөр ингээд
Яа нэхэр тэр их хүн бол энэ хэцүү дээ. Олон жил их зовж явдаг гэсэн. Дэврээ би те галзуурсан бол галзуу бол энэ бол өршөөл юм аа. За тэгээд иймэрхүү галзуурсан иймэрхүү юунд орцооныг бурхан өршөөгөө гэд. Тэр энэ Call of Cthulhu-гийн богино зохиолыг бичсэн найруулагч зохиолчийнх нь үг байна. За. Oh my god. Гол макуло. Тэгээд би энэ удаа keyboard mouse-аар тоглож байгаа. Ер нь дандаа геймпэдээр тоглосоор, контроллероор тоглосоор байгаад. За ингээд шууд эхэлчихэж байгаа юм шиг байна уу? What? Йоо, бангор. Чүний гор биш юм да. Тэгээд юу арай амир хурдан байх шиг байна. За одоо яг. За би буцаад контроллер тоглохыг шийдлээ. Keyboard mouse-аар тоглосон чи эвгүй байна ягаад чи. За нэг сонин ийм эвгүй газар л би гараад ирсэн те. Агуугаас маш. За ингээд нуугаж муугад явах юм шиг шүү дээ. За аажууч хүн биш нь бахан загслын одоо яргалтын газар маш. Аквал ингэ нэдлээжтэй маш. Ингээ хоёр чиг хазаад юм байна уу? Вау. Яг үлс торж өглөө нэг хоол мол нэг идчмэр мэн үү? Ялуугаар гүйж мөх юм болоо. За энэ чойчтой байна. Контроллер тоглосороо бүр сурч те ямар үт юм контроллер тэг. За бүгд хаалцтай. За энэ түлхүр олохоор нь хараадах. Түлхүр ч одоо байхгүй. Түлхүрийнх нь юм цаана байгаа юм уу? За байдал эвгүй ш. За зарим айтмуудтай интеракт хийж зарим айтмыг одоо авахын тулд юм харанхуй газрыг гэрэлтүүлэх хэрэгтэй гинэ. За тэнд нэг ашгүй нэг дэнлүү байх шиг байна. Oh nice. Юу авчуу? Тэр нөгөө төмрийг тасар татах юм хэдүүлээ олчлоо. Одоо хурдангууд болчихвол амар байна да. Ингээд юугаа буцаага яачих юм байна хэдүүлээ дэнлүүгээ. Завин суугаа явчих хэлж болохгүй юм шиг байна. За хурдангуудыг олцсон шинэ хурдан гэх юм байна. Ийм нэ ямар зөрөлтэй байна ингээд нууцаар шагааж харах юм болов уу? За ингээд нэг л бахаар дасар татаа идчихэж байгаа юм байна. За ер нь what? Хин ярүүлээ? За намайг сэрүүн сэрэх үед өв тавилан чамааг яан ч гэнэ мэдхгүй. Энэ хоёр хаалгын аль чамаг ороод ирэх боломжтой байсан юм байна. За энэ явж байгаа дуу мөн улам чангараа явцсан шүү. Жомглох явна ингээд. Oh my god, толгой өвж шít.
Энийг харснаа ямар одоо тийм юу гэмээр юм дээ. Тийм өргөл талаар л ярьж байна. Би байгаад бүрээд хамаг юм гарахаа болчлоо. My god. Битгий тулдаа чи сонгогдсон гинэ. Oh my god. Бүтүүлэн яриад байгаа юм. Хин яриад байгаа юм бэ? Юу баг Волдморттой адилхан царайтай нөхдүүд вэ? За бүх зүйл би хувь тавилан бичигдсэн байгаа. Чи хувь тавилангаа өөрчлөх гэж оролдоод байгаа юм аа? Oh my god. Зүүд магийн зүм мөн үү? Whiskey үзээд ч байна. I wonder why I still take these things. За нойрсуулах юм. Ягаад одоо энийг одоор л уугаад байгаа юм болоо гэж. Дайнас ирж ирэх үед эмч бичиж өгсөн юм байна. Ихэд хаардарсан зүүдийг тэ дуулсгар болно гэж өгсөн юм байна чаавас. Энийг хэсгэн тэгэл нөлөөлж бол болно л доо. Энэ эми эргэлээ гэдэг тэгэл эми эргэлэл байт юм да. Lost battalion. Holding your position and obeying orders. За алдагдсан батальон гинэ. Үргэлж өрөвдөлтөө штэ тэгэл тушаалаар л. I used to be an avid reader. Яг ном уншдаг залуу байсан юм байна. The Wentworth Agency doesn't attract top-notch cases. Married woman runs off with her girlfriend. The husband couldn't understand it. Гэрэлсний эмэгтэй найз зөвхөнтэйгээ цухтагаа явсаа. Нөхөр нь үнийг ойлгож чадаагүй гэнэ ба. За тэгээ нөхөр нь энэ хэрэг мэдүүлсэн байна. Тэгээд ягаад ихнэр нь өөрөг нь орж явсныг ойлгоогүй. Тэг хэрэг хаагдсны дараа ч гэсэн тэг мөрдлөг хаагдсны дараа ч гэсэн ингээл хэдэн долгооны туршээ залгаад байсан гинэ юм байна мөрдөгч рүү. A good old story of blackmail in a speakeasy. За намайг хөлсөж авсан баарны эзэн энэ хэргийг хаах үед надад их дургу одоо хаахад их дуртай байгаагүй. Тэгэхдээ чи хуулиас гадуур байх үед те одоо чиний эсрэг ийм олон эд бүрийн одоо баримт одоо уул мөрийн баримт те одоо юм юутай байхад хувийн мөрдөгчийн эсрэг одоо хин ч юу ч чадахгүй л гэж. Natural sciences. Заацна иймэрхүү байх номнууд байх шиг байна. Дараагийн онтооч. Been a while since I jotted down something other than my nightmares. За 1924 оны 10 дугаар сарын 20-ны өдөр. За юм чадвар модер авдаг. RPG гэсэн яг л байна л да. Яадаг чадварууд байна. Энэ манай залуу юм гол дүр юм. За эмч надад айгуу тавтаж хэлээл. Одоо надаа одоо тэр юм юм байдیں۔ Тэ им бэлтгэл одоо хэрэггүй. Им бэлтгэлийн тусламжуулсан чи одоо хардахаа болно гэж надад хэлээд байгаа. Гэхдээ би тэр юугаа уухаа болох юм бол миний энэ дурсамжууд ирж ирнэ. Тэр нэг өглөө би сэрэхгүй байх гэж бодож байна. За тэгээд эмчилгээний үеэрч гисэн би зүүдэн дундаа тэр тэдгээр одоо дуу хоолойнуудыг сонсож байсан. Тэд өөр үл мэддэхгүй тийм байдалтай байсан. Тэгээд эртний тийм гүнд тийм нууцлах хачиргалтай зүйлс байсан. Энд нэргүү энэ хачиргалтай бит намайг ямар одоо юм нэргүү энэ сонин хачиргалтай бит намайг дуудаад байгаа юм болоо.
Тэгээ баг Cthulhu юм хийм бэ нэг амар зүүн битгий тулалт чи ба сонгогдсон ингээд. Нэг юуч. Виски юм уу? Онаа. Энэ бидний сонголтод төлөөлт юм шүү дээ. Бисээ виски ууцнаа тий. Окей. Одоо уучаа тий. За уцлуугарч байна. I'm listening. За хувийн мөрдөгч Edward Pierce мөн үү? Нарийн бичиг нэ. That's correct. За намайг Lucy Sherfield гэдгээ. I'm calling because of a problem with your file. A fire has destroyed some of our documents. Is that right? I'm so very sorry, but I have to collect your personal information yet again. За энэ нэг хувийн мөрдөгчийн холбоо болмоос залгаадаа тэдний газар нь галж хатцсан юм байна. Ихэд хамаг одоо мэдээлүүд нь. Тэгээд тийм учраас дахиад танаас нэг хідэн мэдээл юу мэдүүлэг авч болохгүй гэдэг гэж байна. Эдүүнд 8 ийм оноо байгаа юм байна. 8 CP. Энүүгээр эдүүд юмнууд л хайж уржуулах юм шиг байна. Тэгээд мөрдлөг бол бид эдийг бол 40% та мэргэжлийн түвшинд өтсөн байгаа юм байна. Энэ чадвараас ажиллах юм ерөөхдөө одоо өмнө болсон хэргийг те дүн шинжилгээ хийх тэр чадвар болон энэ алга малга нууц сонголоодыг энэ чадвар мод нэгдэх юм ааш. За энийг яах юм бол хэдүүлээ нуугдсан одоо обжект ямар нэгэн эд бүрийн баримтыг болох юм байна. За psychology. Энийгээс хажуулах нь ерөөдөө сэтгэл судлал байна л да. Тухайн ямар зан аншин гарч ийн. Тэрэн дээр нь ерөөдөө үндэслээд энэ хүн ямар одоо зан хөдөлтөй, ямар одоо сэтгэл хөдлөлтөй байна гэх ерөөдөө ингээд хүний одоо гаднах байдал болон дотоод зан аашин дээр нь толгуурж тухайн хүнийг дүгнэх тэр чадвар юм байна л да. Энэ нэг ярианы чадвар ерөөдөө яриагаараа бусдад нөлөөлөх чадвар. За мэдээж хүч чадвар бол ойлгомжтой байлгүй дээ. Янз хаалгач юм уу? Янз юм яахад хэрэг болох юм байна. За ийм нь яах юм? Зүгээр анаахын мэдлэгэл яах юм байна. За энэ л ерөөдөө шашны одоо зан үлийн мэдлэг гэх юм уу? Нэг ийм хэдэн чадвар байгаа юм байна. Энэ мэрэгжлийн өндөр очицсан хүмүүсд дахиад хөгжүүлээд хэрэг байна уу да гэж би бодоод штэ. За хэдүүлээ эхлээд ярьдаг чадвараа хөгжүүлсэн үүтэй баха. За пороо болох чи заа дөнгөтэй тэр алгуулсан юм яах хэрэг байхгүй хаа. Явшлын нэрөө ингээ пороо болох чи. За ингээд нийтдээ 4 пороо чадвартай. Энэ хоёрын тохиол бүр анхан шатных. Энэ нь болохоор амашур яах байх болно бол гэж. Болсон да. За мэдээлэл өгсөн баярлалаа ноён Pierce. Удахгүй таны үг бүр болгочноо. What's wrong? As you know, we wish to closely monitor the progress of our contractors. And it would seem you've been accepting fewer new cases. Work is scarce. Mr. Pierce, you know as well as I do, there's never been more investigative work than now. But are those cases worth it? They're worth not losing your license. Show yourself worthy of the Wentworth Detective Agency, and we might keep you on the payroll. Mr. Pierce, you still... The Wentworth гэдэг нэртэй мөрдөгчийн агентлаг юм байна. Тэгээд та сүүлүүд айгүй баг одоо ажил авааднаа. Их юм бол таныг одоо өргөжлөн ажиллах боломжгүй л гэдэг чинь. Sir, I came here on the advice of a person whom I hold in high esteem, and I must say that I expected anything but a drunkard's lair. You're free to leave anytime, sir. Do you know to whom you speak? Stephen Webster, industrialist and art collector. All of Boston. Tell me, Mr. Pierce, are you capable of handling a new case, or are you simply a deadbeat inebriate? If you come to me, it means you're desperate.
Nobody believes me. They take me for an old fool. Sarah, my little girl. За миний бацаахан Сара тэр үхсэн хүн бүрэн намайг галзуул гэдэг нь. She was Sarah Hawkins. The painter. Yes. Сара Hawkins гэнэ энэ охин алдартай зураач байсан юм шиг шүү. Accuse her of killing her family. They all died in a fire. Гэр бүл нь бүгд галж чатаад өөд болсон байна. Нөхөр I can't do anything. хүүхэд нь боо энэ өвөгийн ач хүү. Find out the truth. They say she was mad, but I know that's a lie. She would never have done such a thing. But if you have no proof, I've brought all that I have. За хүмүүс болохоор энэний охиныг нь бол гэр бүлээ авсан галзуурцсан гэж яагаад байгаа юм бэ? Tell me all the Тэгэхээр миний охин бол тийм зүйл хийх юм бишээ. Чамайг би үннийг ололоо гэж хүлж байна. Нотлох байрд бид нар байхгүй штэ гэсэн чинь зургийг хараа гэ. what am I supposed to find? За тэр охин юм шиг байна те. Tell me if this is the work of madness. За энэ галзууны ажил үү нүгүй юу гэж хараад өгөө. Contrary, you manage to detect some logic, a rationality to follow so that I may understand it. Is that all you want from me? Yes, please. All right. I'll look at your picture. За баталгаа гаргаад өгөө л гэж. Тэрээ миний охин те галзуурсан гэдэг тийм уд мөрийн нотлох баримт байл би ойлгож болно. Өвөө. За ингээд ерөөд юмудаа харчих юм байна хэдүүлээ. За Сара Хавкс хэрэгт хаагдсан юм. Тэгээд дахиад хэргийг нь дахин нээж сөхөөд өгөөч л гэдэг гэж байгаа юм байна. Ер нь бол гэхдээ гэр нь шатаад хүмүүс болохоор тэр охтыг нь галзуураад гэр бүлээ шатаагаа алдсан л гээл тэгээд байгаа юм байна. Тэгээ ингээ зургийн хэдүүлээ харахаар нь штэ. Түрүүн Тоглоомынхэнд гардаг нэг сонин юм 8-лжин битээ нөхөр өгөөд чи тэр байх шиг байх юм. Гүт энэ одоо охин юм шиг байна да. Its strange beauty isn't enough to hide the feeling of dread it carries. За байж тэр эмхтэй ардны хүн хүүхэд байгаа юм уу? Тэгээд харуул 8 л жин те мөн биш. Энэ голдоо нэг юм тэмдэгтэй. Тэгээд галзуурлан байлаж гисэн тэгээд хүн яг өөрийн оюун бодолтой толгой дотор байгаа юм аль зурган л та яаж утсан. Тэр яг л тэр идэ таарсан юм байна л да. За Хавкинсийн хавцаас хэргийг шалга гэдэг. Тэр нь нөө би. Тэгвэл миний өрөөнд дотор байгаа байлгүй. Нэг сайн меню хэлхэл шалгах юм болов. Энэ дөө. A warehouse on Darkwater. Some sketches of the Hawkins family. Rather thin. За Darkwater гэдэг тийм газар юм бах та. Тэнд байдаг юм зойрт агуулгын байшинд Хавкинс гэр бүлийн зарим юмнууд байгаа юм байна гэдэг. За энэ эмэгтэй зураг, хүүхдийн зураг тэр одоо сахалтай нөхөр бодвол нөхөр юм шиг шүү дээ. За зарим үг нь уншихын аргагүй байна л гэчт. За зарим үг нь ингээд гарчгийн харангуй Darkwater агуулгын байшин 36 гэж байна. Цагдаагийн мэдээлэл төр болохоор чочны хоолны өрөө нь бас ихэд гал гараад тэгээд тэрэгчтэй шатцаа ингээд юм дүгнэлт гаргасан юм байна. За тэгээд үүнийг бол цагдаагийн бол энэ доторын одоо гадны ямар нэгэн одоо оролцоогүй гэж үзээд байгаа мөртлөө Хара Хавкинс буюу эмэгтэйг энэ өвөгийн охиныг нь сэтгцэн одоо өвчтэй
зүвсэнд галзуу тэгэл байсан юм байна л да. За тэгээд ийм одоо гачиг хүртэл нийтлэгдэж байсан юм байна. За Dark Water гэдэг арлын одоо бизнесмен Charles Hawkins-тэй одоо Сара нэр гэрэлсэн юм байна. За тэгээд тэд өөрөлдөө цорын ганц цуглах Simon-тойгоо хамт тийм одоо нам гүм амьдардаг байсан юм нөхөдөө ингээд батгүй хэмдэ их хол тэ чимээгүй тэгж амьдардаг байсан бай. So, Mr. Pierce, what do you make of these elements? За одоо хэдүүлээ таны юунуудаас дүгнэлтэнд хүрэх юм шиг байна л да. За Сара Акус хаан амьдарч исэн бай. За буруу нийлэл буруу юм асуугаад нь да. За тэгэл цагдаагийн мэдүүлэлээр түүнийг сэтгцийн өвчтөө гэж бичсэн байна. Энэ утга бол те ямар нэг авцалтахгүй юм байна даа л гэж. Her husband was a big deal on the island. But the police are sticking to the accident theory. Though they mentioned Sarah's mental state. Тэр нөхөр нь л их том гар байсан юм байна шүү дээ. Бизнесмен. This case is not as simple as it appears. I am aware of that. За би таны зөв үгдэд итгэлтэй байна. Энэ те маш айхтар хэрэг байна. Бид бол гарчиг нэрэдлээр жоохон өнгөрлөн далдуулсан хэрэг байна л гэж. Зүгээр нэг ослол илүү том хэрэг байна л гэдэг. За. Dark water. The Dark Water. Сонсчгүй газар байх чинь хаан үдний яг. It's a small remote island off the coast of Boston. The Boston юунаас жоохон эрг дагуу байдаг тийм арал маягийн газар юм аа гэж. Dark water holds the secret regarding my daughter, Mr. Pierce. The Dark Water миний охины те үхлийн нууц оршиж байгаа. Та үнийг заавал яаж өгөх хэрэгтэй шүү. Нууцыг тайлж өгөх хэрэгтэй шүү. You must tell me if what the police suggest about the mental state of your daughter is true. No. Sarah had visions. Everyone knew that. She never would have hurt a fly. She only thought she saw things. Saw things? What do you mean by that? I never knew what she meant by that. My daughter was an enigmatic figure, Mr. Pierce. You must find out the truth about her life and death. За хэрвээ цагдаагийн мэдээлэл дээр байгаа те одоо тэр юун дээр байгаа дүгнэлтэн дээр байгаа тэрхүү зүйл үнэн бол таны охин ч үнэхээр галзуурсан сэтгцийн одоо эмгэгтэй бол те яах вэ гэдгсэн чинь үгүй тийм байх боломжгүй. Миний охин тийм вишн би алсын хараад янз юм хардаг зөвгөнч хардаг байсан. Хүн болон түүнийг мэддэг байсан. Тэр хорхоод ороогүй тийм амтан байсан. Хүн байсан гэдэг чинь. Ямар нэг юм харсан гэдэг охин тэгжсэн гинэ. Тэр манай энэ мөрдөгч бирлэлтэй адилхан тийм юмнууд харсан юм байна л да. Агуулгын байшин 36-гийн талаар хэлүүлээ. The sender's label mentions warehouse 36. That's right. It came with Sarah's last painting. And you think your daughter could have been the sender? That is what you must find out. Go to Darkwater. Find warehouse 36. За тэр Dark Water гэдэг зөөрийн байшин 36 гэдэг тэр охиныхын зурган дээр байсан уул мөр тэмдэглэл юм шиг байна. Тэгээ тийш очиж жоод үнэн мөрийг олоод яа л гэж. Ингээд хэрэгтэй мэдээлэлээ бүгдийг авчих шиг боллоо. I'm willing to do anything for my daughter to recover her honor. Quiet down. За би охиныгоо нэг тэрийг сэргийлэхэд бол те юу ч хамаагүй нэ. Юу ч хамаагүй хийхэл буцахгүй. Юу ч хийгээл буцахгүй ш. Your only clue is a sort of promontory painting sent from Darkwater right before her death. Correct. And the rumors about her supposed folly. Which you don't totally deny. Find that warehouse. Find out the truth regarding Sarah Hawkins' death. You'll be handsomely compensated. All right. I'll take the case. I'll go to Darkwater and look into the death of your daughter. Thank you, Mr. Pierce. I didn't expect any less coming from a man in your situation. Something's queer. But it's not like I have a choice. За тэгээд охин нэг үхэлсэн өмнө энэ зургийг аав руугаа явуулсан юм хөрхий. I think I've got a book on the North Atlantic. I'll no doubt find some information on this island in there. За бид хийх ажил гэх юм бол тэр Darkwater гэдэг газар нь очиод тэр 36 дугаар агуулгын байшин гэдүүлээ шалгах юм байна.
Dark water is off the coast of Boston. But I've Dark never heard water of it. арал гэдэг энэ According to this Атлантын book, арлын юун дээр it газар was зурган дээр often байд юм mentioned байна. during whale hunting times at the end of the 19th century. But it seems to have been shunned since then. За яасан гинөө? За яасан гинэ энэ толомч айгу олон их унших юмтай тэгээд тэр юмнууд аягүй төв сонирхолтой болохоор айгу гоё байна уншихад. За энэ Dark Water гэдэг арал нь болохоор 14 дугаар зуунаас хойш ерөөдөө оршин тогтнож эхэлсэн юм байна. За тэгээд одоо энэ арлыг анх одоо байгуулахад байсан тэрхүү уугуул иргэдээс үлдсэн маш олон тийм ариун түүхтэй, баялаг түүхтэй арал юм байна. За ихтэй энэ арлын те ийм одоо гоё романтик гэдэг ийм одоо юмд бидний нэг хууртаарай тэдний бурхан ямар амар тогшин байсныг битгий мартаарай гэдэг гэж байна. За энэ хаягдсан агуунуудын урт урт зузаан ханны цаана одоо хүртэл одоо нуугдж байгаа тийм авраг нуугддаг гэсэн тийм авраг юм том бүтээл амтэн юу гэдэг те дүүлгэл яриад байгаа шиг байна. За энэ 72 нэг бол мөрөөдлийн бурхан байсан уу, зүүдний бурхан байсан уу хинч мэдэхгүй. За өнөөдрийн оршин суугчид буюу одоо бахархам алюмины ангуучдын хүрлээд хүүхдүүд одоо хүртэл энэ массажист гэдэг чинь хаана гэдэг вэ Америкийн массажистын массажинад ямар хэлэхэд ямар хэцүү хот вэ. За массаж плэт гэх юм юу юм те за мэдгүй. Тэр одоо газрын иргэний дагуу байдаг бяцхан дарал юм байна. Массажист гэдэг чинь одоо Бостон хотын юм ерөөдөө мууч юу вэ те. Массажист мужийн Бостон хот гэж явдаг лөө. За мэдгүй байна. За тэгэл ойлгоч. Тэрхүү бяцхан арлын юм нэг түүхэл байт юм байна л да. Газар болгонд ийм юм түүх байдаг шүү дээ. Уугуул Америкчууд буюу индианчуудын түүх юм бол одоо нөгөө Until Dawn дээр гардаг Wendigo гэдэг нэг чөтгөрийн тухай тийм түүх байдаг. Газар болгонд л тийм чөтгөр байдаг. Тэрийн талаар одоо хүүхдүүд нь хүмүүс ярьдаг л гэж байна. Dark Water арал нь энэ халимны ангуучд байдаг л газар юм байна л да. Түрүү тоглоом эхлэхэд бахан халим яваад байсан. Тийм очтой юм байна. I just hope that I can find a boat able to take me to Dark Water. Natural sciences, linguistics, archaeology. I should get rid of all this stuff. I should get rid of all this stuff. I should get rid of all this stuff. Згаритай зарих марих болио юм ч. Хүн шиг амтрш. За ангаах ухааныг судлах уу? Нэгдүгээр ботоо гэж. Чадвар мадар юм хэм биш байгаа. Им шиг жоо нэмцэн үү? Нэмчих болох юм. За манай он тэгээд их ажил хийхгүй бол их хэрэг одоо тээж аваад тэрийг хийхгүй бол нөгөө ажлын газраас нь халан мална гэдэг дарамтлаад лицензийг нь буцааж авна гэдэг дарамтлаад одоо аргагүй хинтл ажил одоо энэ хэргийг авч जैन да. Гэтэ үгүй айгүй амар хэрэг байна. Тэгээ гараа идүүлээ. За тэр нэг оноо цуудууд авчлаа. За 2 дугаар бүлэг Dark Water-ийн бомт. Dark Water дэрүүлээ ирж байгаа юм байна л да. Амар хэрэг мөрдөг чи. Энэ нэгтээ нэг кино тоглоом эхлэл надаа тэр нэгэн киног амар санагдуулж байна. Залдад Leonardo DiCaprioгийн тоглосон нөгөө Shutter Island гэх кино байдаг шүү дээ. Кинотой амар адилхан санагдаад байна. Яа, томоо лензэнц. Хараас амар эвгүй газар шүү дээ. Чи манантай. Арлын нэрийг боддоо Dark Water харанхуй ус. Хар ус. Архтай ус юм уу? За, сая тоглоомын ерөөд пролог интро хэсэг байсан байна.
almost there. За би бараг ирчлээ. Нөгөө Попойтой ямар адилхан нөхрөө тий. Юм харагддаггүй. Тоглоомын нэрийг одоо орчуулах юм бол Cthulhu-гийн дуудлага муудлага тий. Ингэж л орчуулдаг байх. Дагуулсаа дээр Cthulhu нэг юм дуудаал нь шүү дээ. Наашраа чио сонгогдсон. Битгий тултаа. Надтай адилхан тэр Сара Хопкинсыг дааваа явуулсан бахта эмгтэг. Ямар эвгүй газар вэ? Бодод амт байгаа л гэдэг хүмүүс. Зингүү арал дээр нэгч байхгүй л. Ямар амир юм бэ? Stay on board. There's guys coming to unload. Welcome to Darkwater Island, Mr. Pierce. Why, thank you, Captain Fitzroy. So, what wind brought... За ямар хэрэг таныг давчраа вэ? Does the Hawkins case mean anything to you? За Hawkins-ийг та мэдэх үү? A sad story. За бид бүгд мартахалтай гонигтай түүхээ. Charles Hawkins may have been a landlubber, but he was a good man. За Charles Hawkins-ийг сайн залуу байсан. Доорх Wife, Sarah. түүний эхнэр Сара Hawkins. Nice young woman. Сайхан залуухан эмэгтэй. Сайн зураач байсан. Харамсалтай л юм. You know what? Go have a drink at the Stranded Whale. What you За юу need is гэж a good pick-me-up. энэ газар уушин газар очиж сайхан юм уу гинэ. But his bar holds a surprise for you. As for me, you'll find me at the Harbor Master's office. За уушин газрын эзэн Мичл нэг тийм найрсаг биш хэдий ч түүний энэ уушин газрын I have a pile юм of бол янзын шүү л documents that гэж. should interest you. Understood. I'm going for a look around the docks. За энэ ахмадтай уулзахад хөдөлөө ийшээ очих юм байна. Петрой гэнэ ямар гинэрдэг гинэ. За одоо тоглоомын ерөөхдөө юу болохоор хагас open world тоглоом болохоор хөдөлөө ерөөхдөө одоо юу хийх үү, яаж мөрдлөө хийх үү, хаашаа очих уу гэдэг өөрсдөө сонгоно. Мап бидэр одоо бодвол байхгүй байх та. За одоохондоо хүмүүс байгаа арай гайгүй биш байна. Hey Sullivan, can't you go any faster? Цагдаа нарт хэрэгий даатахаа гинэ. Яатсан бэ? The same goes for you, sir. Move along. Don't treat me like another one of these locals. You're completely overwhelmed, and you could do with reinforcements. What are you thinking? That you can call the National Guard to an island like Darkwater? For a stranded fish? Gosh darn, Mr. Not like another one of these locals. Go give your valuable advice somewhere else, huh? Now, please, allow me to do my job. You can't understand. You're not sailors. It's a sign. There's something coming. За загч болохоор энэ ямар нэгэн тэмдэгэ та нар ойлгохгүй маш муу зүйл болох ч гинэ гэж. They're cops. They can't За understand. энэ цагдаа болохоор энийг буцаага усанд нь хийчихье гэдэг байгаа юм байна. Тэгээд Get it. Nobody нутгийн иргэд загалчдын хооронд цагдаа нарын хооронд юм маргалдаа мөргөлдөө үлсээл. Би туслахаа очсон чинь намайг чи яваа цаашаа чиний хэрэг мэрэг байхгүй гэж томроодох юм. Ямар аваарай. За хэдүүлээ юу шалганаа. The blood is just beginning to coagulate. It died a short За time үхээд ago. удаагүй байгаа юм байна. Only a Цус specialist would know what killed it. бол шингэнээр шинэвтер байна гэж. За мэрэгч зөвхөн мэрэгчлэлтэн л одоо үүнийг юу аслыг мэднэ гэдэг чинь. It's a sign. Нэг юм ингээл том сарвуугаар саврдаа ирсэн юм шиг харагдах юм. Don't put that beast back in the water. You can see that I'm busy, can't you? You can't understand. You're not sailors. Oh yeah. It's a sign. Ядрага юм. За хэдүүлээ. Нөгөө хөлгийн хамтаа төрүүлж ярилцах нь болохоор гол даалгавар. Гэтэ дүүл баар л ор. Prohibition is just a joke around here. That suits me fine. Энэ дэлгүү хэрэг болно ш дараа. Тахан бүгдийг шалганаа. Хаа мог хүмүүстэй бол ярьж болохгүй юм байна.
Йоо. Ой зөөц. Өдчих юм уу? Цаа. Чамтай би дараа булан тойрно за. Hey, be careful. Өөрөө хинбэ гэдгийг мэдрүүлээ дээ. Цаана эмхтэн хүн байх шүү хин бэ энэ. Нэг эрэгтэй хүнтэй хамт байна. Их дэвгүй царайтай. Үнэг шиг царайтай хүүхэн биш үү? Let's get him another drink. He's dry. Түн дахиад нэг муухай маад өгчгөө. In my bar, we don't serve troublemakers. За манай баарнд тийм асуудал үүсгэдэг нөхдүүд би үйлчлэхгүй байдаг. За юу хвэ? Хүчээр асуудлаа шийдэх. За энэ залуу одоо хүндэл үзүүлээг ба гэдэг. За уучлаарай гоо. Бид эдийн ярианы чадвар нь хөгжсөн байгаа да. За энэ асуудал тарьж байгаа нь яаж байгаа нь би бишээ. Би ийм яг гэж байгаагүй юм. Тиймэрхүү явч. За. You saw what happened. He's the troublemaker. Oh, you're a true mainlander. A real princess. You strut around with your la-di-da ways, and then, as soon as the pressure arises, you start squealing. You don't have what it takes to drink my whiskey. You've got to earn it. I'm here for information, not for a fight. I prefer it that way. Speak then. I reserve the right to answer or not. За наач нь өөр эхэлсэн шүү дээ гэсэн чи тийм юм бицэн хүнжин нүнжмэ гэдэг намаа нэг шалтгаан тоочод наа гэл тэгээд. За амжилт хэдүүлээ толдох гэж биш мэдээлэл хайх гэж ирсэн гэдэг хэллээ. Тэгсэн чинь ямар юу юм бэ? Энэ юунаас хамаарна да гинэ. Баарны эзэн дуух мавж өгөөч одоо яах вэ? Би 30 дугаар зөөрийн байшин хайж байна. Do you know where this place is? Warehouse 36, Darkwater Harbor. The Hawkins warehouse. Hawkins-ийн зөөрийн агуулгын байшин юм байна. If I were you, I wouldn't hang За би around. чиний орон тусмал тийш зөвлөхгүй дээ. First off, there are rumors. За нэг цуурхал үйд юм аа. From around here say you can hear noises coming from the Шүн дөлөөр warehouse. тэндээс чимээ гардаг гинөө. Screams. That's Ашгараа. everything. Янз янзын аимшигт амьс. And that's not all. There's the fate of its owners and all the superstitions that go with it. But I'll say no more. Anything else? За Сара Хопкинсын талаар хэдүүлээ. Мэдээлэл асууя. What can you tell me about her? We all knew she was famous on the mainland for her paintings. Never understood why. Then, I don't want to speak ill of the dead. За тэр их газар нэлээд алдартай байсан түүний зурнууд. Гэтэ би яагаад гэдгийг ойлгодоггүй. Тэгээд би өгсөн хүний талаар нэг юм ярмааргүй байна гэдэг чи. За бас хамаагүй бас яриулчулаас ууралчт юм болоо яд юм бол. Яриа тэгвэл дээрдэн гэдэг. Сэтгэл судлалын үүднээс хандаад шүү дээ. Юу ярьчул дээрдэн л дээ. You don't dare say a thing because you respect their memory. But that doesn't mean that you don't have a lot on your mind. You're not a PI for nothing. Okay. I don't know what it's worth, though. But Mrs. Hawkins, she went to see her doctor very often. She was sick. I shouldn't have mentioned it to you. Forget it. За сүүлийн үед нөгөө нас урахаас өмнө эмчтэр айгүй ойр ойрхон очдөг болсон юм байна. Элчтэр өвчтэй хэлсэн юм гэлж би чамд чал дими юм ярьлаа гинэ. Ярих ч байгаа тэгээ болцсноо. Her vision. Was it so terrible? Way I see it, the truth is really a question of point of view. What do you mean by that? Do you still trust the truth after a bottle of whiskey? Her style made her famous. How would you describe it? Tortured? Yeah, well, it wasn't normal. I mean, for a young woman with a child and all that. We saw them in the papers and we said to ourselves, who can paint such things? Is that how she sees the world? So they made you feel uncomfortable. You need to see them for yourself.
Make up your own mind. Тэгээ түүний уран бүтээл түүний арга барил их өрмөц байсан гэж сонссон гэдгсэн. Тийм ээ. Тэгээд тэр Сара Хопкинсийн зурласан зурнууд нь сонин монь дээр гарсан юм шиг байна. Тэгээд харчаад хүмүүс айгүй гайхсан юм байна л да. Энэ түүнийг тэ ертөнцийг хардаг дүр зураг юм байх та гэд. Чи өөрөө харуул ойлгоно л гэж. Anything else? Нэг чухал биш хэдий ч ямар ч хэлсэн нэг чухал худлаа ярьж байна. Чухал мэдээлэл олж авсан шүү дээ. Эмчтэр очиж ирсэн гэдэг ирэхэд. The stranded whale. I guess this bar has been here a long time. What can I tell you? I'm a nostalgic sort of guy. The name, it reminds us of the golden age of dock water. When our whalers left for long months and came back, sweating and stinking of the oil and flesh of the whales they'd been hunting. It was a tough time, all the same. Ah, but steeped in glory. We've never known such wealth since then. What can you tell me about her? We all knew she was famous then. I've got one. Anything? Асуугама бүгдийн бараг асууцсан. За уухмаар дээлчтэй юм уу? Fitzroy told me about a little pick-me-up. Oh, yeah? That must have been before you came looking for a fight in my bar. Oh, come on. Because of a little touch. Drinking it here is a privilege. Anything else? За уг нь Ахмад өөрийнх нь нэр хэлээ те. Уухам аваараа гэж хэлсэн чинь нөгөө сая ороод нэг зодоо модоо нэг тиймэрхүү маргаан гаргацсан чинь нөөвлөгч. Үгээлгч. I didn't expect to find alcohol on this island. What's the source of this miracle? You mean who? Our source of supply wouldn't like me to betray. I'll tell nobody. She'd know it anyway. Anything else? That'll be all. That's Анаа нэг муух гал үзээд тах шиг. Charles Hawkins was a heavy drinker and a debtor. За нөгөө нөхөр нөш Чарльз Хопкинс бас амар уудаг гар байсан юм шиг. Энэ нөгөө өр бичдэг хөтөдөл юм байх шиг. $69 арих аваадсан байна. Ямар амар. Баян байсан үст. Тэр эмхтэй дээр л очиж уулздаа. Тэр нэг сэжигтэй нөхөр байгаа юм да. The miraculous catch. Apparently the most significant event of the last 80 years. За энэ сонингийн мэдээлэл гайхалтай барилт гээд нэг хөлөг Skyla гэдэг чинь түрүүний бид хэдий ирсэн онгоц шүү дээ. Айгу том одоо энэ арал дээр өмнө хинийч барьж байгаагүйд том халимыг л барьсан юм байна. Түүний талаар мэдээлэл байна. Nightmares. Can hear things and voices whispering. Will follow its reader and appear at various locations, gifted with its own consciousness, until it finds a new reader. Юу гэнэ? Ah, that's it. Maybe we should let him take it. No, the risks are too high. It's a book after all. Pure knowledge. За нэг номны цагаалснаа тулцсан юм ааш. Амар л юм уншаад энэ да. Аслам гэхээр юм шоронгийн имлэгийн л гिचүү юм байна. Ажилтан ч юм уу? You like our song? За манай дуу таалагдж байна уу? We're true sirens. We may not be pros, but we give it all we've got. That's true. It's a reminder of the time when we were still fishing for whales off Darkwater Island. I've never heard this song За before. энэ дууг огт сонсож байгаагүй юм байна. From here know it. It tells a story. Түрүүний дэл сон дээр байсан гайхалтай халин I saw the барилтын тухай newspaper clipping. түүхийн өгүүлдэг дуу юм байна. Watch what you say, young man. That catch saved our island. Where's the proof? We're the proof. Without it, the whole of Darkwater would have died of hunger in 1847. It's true. Everything happened just as it says in the newspaper report. Our grandparents tasted its flesh. And it was delicious. 1847 онд бүр дээрүүд болсон явдал юм байна. Тэгэхэд арлын иргэдтэй өсөж одоо цангаж үххийн даван дээр үлийн байхад сүүлчийн одоо хөлөг онгоц маш том халимыг барин ирээд
Ерхэд өссөнгөөс аварж ирсэн байна. Манай онцлог нотлохоо чаана маань гэлж бид нар нотлохоо байна. Бид одоо түүх өгүүлнэ. Энэ нэг юутай л адилхан л да. Монгол уламжлал ёс заншлыг заадаг ёс заншлын талаар өгүүлсэн ном юм хэвлэл мэвлэл гэж байдаггүй. Ягаад гэх юм бол түүнийг уншаад гадаад хүн мэдчих учраас энэхүүдөө одоо нэг газар хувцлахгүй, орон доорхтой дуулчлахгүй гэдэг юм нүч надаа Монгол ёс заншил штэ. Тэр зүйлүүд одоо номон дээр байдаггүй харин бидний одоо эцэг өвгдөөс аав жилээ бид сурж ингэж өр хөвгтөө өвлүүлэн үлдээдэг зүйлийг тэрнтэй адилхан л юм ярьж байна л та. What brought whaling to an end? The whales, of course. They all disappeared. You exhausted the stocks. You could say that, yes. There were fewer and fewer of them. Until the last, the biggest. The one of the miraculous catch. Exactly. I bid you farewell, gentlemen. Good night, stranger. So long. За халбнууд дээр нэг тоодлоход цөөрж байгаа гинт алгуулсан гэлдэг. За энэ эмхтэйтэй ярилцсан. Энэ их сэжигтэй эмхтэй. Над руу хараал яах гэдэг. What you looking at, stranger? Юу гараа вэ? За тань шиг юм эмхтэй ийм газар юу хийж идэг вүлээ? The clientele is predominantly male. Tell me something I don't know. I meant nothing by it. I'm just wondering what a woman like you is doing in this flea trap. And I'm wondering what could be going through the head of the chump who goes to disturb her. Let me drink, stranger. За намаа зүгээр юм уулгатгаал гэж. За тэр би амгалж юм судалж хуйлаа. I told you to beat it. I told you to beat it. За хэдүүлээ буруу асуулт асуусан баг та. За энэ чойч та. За. Бүлгийн ахмад дээр хэдүүл очиж. Нэг юм баар юм биз дээ. Ийшээ бол ингэ болчихж байгаа юм байна. Том юм хад юуны дотор л байдаг арал юм байна да. Broken. This place seems half abandoned. I wonder what Captain Fitzroy has got to say about this woman cat. Ахмадад ханд нэг юм захиа битсэн байна. За бидний тохиролцоо их ойлгомжтой. Өөрийнхөө хүмүүсийг те одоо бэлэн байдалд удирдах байжээ. За биднийг одоо ингэж яаж болохгүй ингэж дөвүүлж одоо ингэж босгож болохгүй. Одоо энэ хариунд захианд одоо хариу бичих шаардлага байхгүй. Cat буюу муур гэдэг тохиолдол яасан юм байх ээ. Аваалгаар. Fishing equipment. Could do with some. A souvenir from a more prosperous Scylla. It finished up beached at the entrance to the harbor. Ямар 3 дахь юм уу? За нөгөө номны 20 дугаар бүтээг болсон ш. За бид одоо юу сайжруулалт одоо. Хараах. Сайжрдаг юм уу сайжрахгүй юм уу? За хэдүүлээ одоо дараагийн юм сайжруулах хэрэгтэй байна. Юугаар сайжруулах вэ? I've brought out the Charles Hawkins cargo manifests. They're on the table next to you. But in truth, you're likely to be disappointed. When you're done, come join me on the deck. The Charles Hawkins-ийн юмнуудыг би трендээр гаргаад тавьсан байгаа гэнэ энэ юм бах та. Чи харуул гонслоондоо нэг өлегтэй юмуд байхгүй л гэж та. I've brought out the Charles Hawkins. These manifests are signed by Charles Hawkins. That's all I'll get from them. Энэ баг нэг хідэн юм бүртгэл тодорхойлт маягийн юмуд байна. Тэгээ бүгд Charles Hawkins-ийн гар үсгтэй. За тэгээд 1890 1907 оны одоо бүртгэлүүд л харагдаж байна. Тусалж ин бүгдийг ингээд хараар баллаа ийцсэн байна.
Хин одоо эдгээр мэдээллийг ингэж нуухыг хүсдэг байна гинэ. За энэ нэг хэрэгтэй бол явцсан ш. Нөгөө нөхөрчнөө хажиж юу? Хаан нүрэ дээр ирэглээ. Дэг чан лээ. За 3 давхарлан гарнаа харна. This man and Fitzroy could be twins. За энэ ахмадын ихэр байж болохоор нөхөр байна гэж. За хөд модон өлттэй юм байна. Ахмад чинь модон үдгүй байсан да тий. What a macabre souvenir. Зөвлө хөлийн нарыг. Хөлөө нууц юм уу? From here I see everything that goes on in the harbor. Эндээс би энэ бомб дээр болж байгаа бүх зүйлийг хардгаа. The fights at the stranded whale. Even the antics of these wharf rats don't escape me. It's you who lays down the law around here. Oh, I wouldn't go that far. I'm just the last serving captain on Darkwater. Tell me what I can do to help you. За эндээс ингээ харж яат манай Дэйврийн те бяцхан харах нар хүртэл миний хараанаас сухч чадахгүй гэлж. Та тэгвэл энэ тхийг өдөрддөг хүн юм болчихгүй. Би зүгээр энэ газрын сүүлчийн одоо ахмад нэ. Тэ одоо хэрэгтэй зүйл бол надаа хэлээрээ би чадах юм дээр туссан шүү л гэж. За Darkwater-ын талаар асуунаа. I was looking at your photograph. One of the man in front of the boat. Ah, yes, I can see the one you're talking about. Interesting resemblance. I thought it was you, but with a wooden leg. And for good reason. That's my father in the photograph. Your father? John Fitzroy, captain of the Scylla. His wooden leg is here. You can go and see it if you're interested. Та зурган дээр байсан модон хөлтөө эрэхтэй энэ манай ахмадын аав нь байсан юм байна. Сила гэдэг тэр одоо хөлөг онгоцны ахмад байсан гинэ. За муур гэж юм бэ. I found a threatening letter signed by a certain cat. What? I don't mind you visiting my harbor master's office, but I'd prefer if you didn't go through my affairs. Are you being blackmailed? Not exactly, no. That shyster wants to make us pay protection money. With any success? I wouldn't say that, but she terrifies my men as much as her own. Can you not do anything to stop her? Don't you worry about that. Тэ баг түрүүний эмгтэй л юм шиг байна да. Одоо нөгөө тийм дэмжлүүд штэ. Одоо энэ газруудаас мөнгө сүрдүүлжээд мөнгө аваад та нарыг мөнгө өгөөл би та нарыг хамгаалан хүчээр тэгээд дарамтлаад байдаг. Тийм л нөхөр юм шиг байна л да. Тэр эмгтэй л юм бай бааранд байгаа. I'm just back from the wharves. The dead killer whale is unsettling the sailors. Ah, yes. Us men of the sea are superstitious folk. Killer whales don't have many known predators. That's true. And normally, they're not found around here. But, you're gonna take me for a fool. Give it a try. Have you heard about the depths? Trenches that plunge into the earth and that shelter creatures unlike any other. You're talking about mythology. Ha, indeed, you're right. За одоо тэр ирэг дээр байгаа нэг алуулсан халимны талаар асуулаад юу алсан байж болох вэ гэж алуурчин халим гэж нэг байгаад идэв штэ predator whale л үү killer whale гэд тэр алсан байж байгаа. Гэхдээ юу гэж чи миний одоо таамаг түүхийг сонсуулж шоолох байхаа чи гүний талаар мэдэх үү далайн гүнд бид хэдий мэдэхгүй маш аимшигтай амьтад байдаг ачаалтай одоо амьтад янз янзын биетүүд байдаг гэсэн чинь аюу өдөр домгийн мэрээ тавьчихваа гэдэг. Тэгээ өдөр домог гэдэг чинь бас зарим нь санаанаас огт зохиолсон зүйл байдаг юм шүү. Үнний ортой юм байдаг байхгүй. The police took the decision to put the killer whale back into the sea. You've got to understand them. They didn't know what to do with it. I think that was a mistake. Who says that whatever caused those wounds is no longer in these waters? You think we should have kept it? To look into the real cause of its death, at least. Бид тэр буруу орчуулж тэр халим ирэг дээр байгаа халим чи өөр алуурч халим юм том.
Тэгээд одоо алуурчин хальтмыг тэгж чадах юм хэр хэд байгаа вэ усанд те. Тэгсэн чинь тэр түүхээ ирсэн юм гүнд нэм амар амжигтай ачхалтай юмнууд байгаа гэдэг. Тэгээд цагдаа нар үнийг далаад буцаа хийх гээд наа гэсэн чинь ахмад бол тэг хэрэгтэй л гээ тэгээд байгаа маань. Тэгээд тэр далаа дотор түүнийг ийм болгосон халмиг ийм болгосон амтан байж ивэл яах юм бэ гэсэн чинь. Тэгээд яах юм бид нар хадгалах хэрэгтэй юм уу гэсэн. Манай хүн болохоор бид үүнийг хэн хийсэн те ямар амтан хийсэн гэдэг нотлох эд бүрийн одоо баримт судлах хэрэгтэй л гэдэг. The miraculous cat. Not at all. It's an episode from our... Go read the story of the... It's displayed on... За хэдүүлээ агуулгын байшин 36 Hawkins-ийн агуулгын байшин талаар асууя. I'm looking for warehouse 36. Нүдийг мэдгүй. You know where it is? Look, it's right there. The warehouse is opposite the jetty. Тэр юм биш тэг нөгөө зүгт байгаа. Understood. You know who the building belongs to. За хэнийг бодлохыг мэднэ үстэй энэ барилга мэднэ. За та намайг дутуу үнэлж ин даалагч. It belonged to the Hawkins family. Precisely. Ship owners from father to son. I think that somebody here wanted me to search this warehouse. Your manifests have been blacked out. They're totally unreadable. Yeah, I saw that. I've got no idea who did it or why. I don't remember having countersigned anything special enough for someone to hide it. And why obliterate the dates as well as the goods stored in the warehouse? You mean that the dates have some meaning? I know that Charles Hawkins was descended from a family of ship owners, and the island's fishing industry was hit badly. Indeed, we specialized in whaling, but no whalers went out to sea after the miraculous catch of 1847. So where did the Hawkins family get its money? Well, from what Charles inherited, I presume. Although these dates on the manifests could indicate that he had contracts of another kind. With whom, I wonder? За 1847 онд тэр амар том халин бариад энэ ард иргэдийг үүсгэлэнгөөс аварсан гэсэн чинь үүний дараа гинт бүх халимнууд нь алга болсон. Маш цөөн туугаар гарч ирдэг болсон. Тэгээд тэр Чарльз Хавкинс гэдэг тэр алуулсан эмэгтэй, насварлан эмэгтэй нөхөр нь одоо юм удам залгасан, удам дамжсан юм хөлөг онгоцны бизнес эрхэлдэг те. Тийм одоо айлын хүүхдтэй маань тэгээд 1847 оноос хойш ирэхэд загал магал халин малин баригдахаа болцсон газар юм байна шүү дээ. Мөрлө хаанс мөнгө болсон тиймэрхүү юмнуудаас асуулаа. За засах мэд баг бүгдийг асуучлаа да хэдүүлээ. I shall be on my way. So come back and see me when you've got something new. Одоо энэ бүртгэлийн үн дээр ягаад ихэнх нь ингэж харалцсан байгаа юм бэ? Хараар балцсан байгаа юм болч мэдэхгүй би мэдэхгүй л гэж. За хэдүүлээ тэр агуулгын юу орё да my god. Ягаад л биш. It's a sign. You can see that I'm busy. You can't understand. You're not sailors. Oh yeah. За буцаагаад хийх шиг байна да. What could have done so much damage? Don't put that beast back in the water, you. Арай амир ягаацсан шаардаа. Юу юм одоо юу хийх боломжтой вэ? Малуур чайлмд одоо. Амир. За дүүлээ нөгөө агуулгын зөөрийн юу нь явъя да. You live here? Why did you do that, huh? We saw what you did to St. Brendan. Yeah, we'll teach you to come onto our island and ridicule our protectors. I've never heard of this saint. Is it a local belief? But everyone knows St. Brendan, the navigator. He's the patron saint of whales and whalers. What happened to the statue? Go see for yourself. He's at the end of the jetty. There's you, our beloved statue, and then those two bozos behind us. Хоёр сохтомч яагаад юм бэ? Now that I think about it. Гин брэнд дүүсэн чамайг харсан шиг малж шүү. Quieter. What brings you?
Яах гэж ирсэн бэ гинэ. За энэ хоёроос одоо юм асуух хэрэг байна уу? That statue represents your local saint. What do you mean by local, exactly? You wouldn't be looking down at us, like all townspeople. St. Brendan. He protected way until those assholes defaced. The two guys behind you. What are they guarding? The bootleg. They're protecting their territory. They really don't have. They're more scared of cat than an attack by drunken sailors. If only they would kill. За, тэр Brendan гэдэг нэг тийм гигантны хөшөө мөшөө байгаа юм шиг. Тэр хүн л болохоор ийм одоо халимчид загалчдыг хамгаалдаг байсан гинэ. Тэгээд дараа нь өөр хүмүүс хороогоо ийцсан ягаа ийцсэн тийм л юм шиг. Тэгээд цаана ардны хоёр хүн байгаад байгаа. Өөрсдийн газар нутгийг хамгаалж байгаа маа. Тэд хоёр сохтоо загалчнд зодуулахаас илүүтэйгээр тэр Cat муурнаас айгаад наа гэдэг. Cat гэж юм бэ? За нөгөө эмгтээд гэж бодвол. Is it Cat who's shaking down Captain Fitzroy? Hold on, just nothing. За ахмадыг сүрдүүлээд амтан болгоод байгаа нөгөө нөхөр мөн үү гэсэн чинь энэ хоёр байзаараа бид хоёр юм яриаггүй шүү. Мартаараа гэдэг. Айгаа авчлаа хөрх. Peculiar. Yeah, it's not because it doesn't. Isn't it a bit of... Fitzroy gets so... За нэг юм чухал юм ярьсангүй дээ. You could tell me. No, if it gets out, I'll have serious problems. How could you be dumb enough to leave the entrance to the warehouses unguarded? Keep your voice down. Why not go and shout at the cat while you're at it? I don't want to end up with her little knife under my throat. It's a stiletto, you idiot. And with that smell on your breath, I don't... Бидний орох газар энэ юм бах та. Cat гэдэг эмгтгэл амар л айдаг юм байна л да. За хэдүүлээ шинэ орох гэж үзгүү. No idea. What's with you wandering around here like За зөлдөн нохоо шигүүг яваад байгаа юм бичээ. Saw you talking to the two soaks. Тэр цаана байгаа хоёр сохтуумтай ярих гэж сонссон ш. It'll stink less. За Cat намайг явуулсан гэдэг хэдүүлээ худлаа ярьж болж байна. Энэ замаар хэдүүлээ тэр зойрлуу нь агуулгын байшинаар явах юм байна шүү дээ. Cat намайг явуулсан худлаа ирчүүл яадаг бол. За энэ замаар Hawkins-ийн юунд төрдөм бэл худлаа хариулга бол оруулахгүй л дээ. За тэгэхээр худлаа ярихаас урал арга байхгүй л. I've got to get inside. За би дотор орох хэрэгтэй наа босч намайг явууллаа. Оо тийм үү. Үлтрийг бидэнд ямар ч мэлийг өгдөглээ. To see who's filching her stock. I don't know what you're talking about. You got no proof to back up your claims, and I'd advise you against snitching. Ай, азартснаа. What's with you want? We saw no diet. I bid you. Бажаа би тийшээ яваад тэр авид шалгаад. I'll have to look for another way. Тэр энэ хоёрыг яаж чадахгүй өөр зам хаяа гэж тэгж байна. Өөр зам гэхэр тэр үгээр явж болж чинь те. Тэг гинэ брендний хөшөө энэ тэр юм бах та. За анголгоно. Damnation. Broke it. Хугацаач. The padlock won't give. My god. Энэ л юм байна л да гигэ брэнд гэдэг. Ой. Ой. Өөр гонж нэг айл шүү дээ. За чиглүүлэгч байсан юм байна. 484 оноос 577 оны амьдэрчил бүр дээр үе юм ааш. St. Brendan, patron saint of sailors and travelers. Desecrated. I can't even say which language it's written in. За ингээд шашны болон ерөнхийн юуны мэдлэгээ ингээд ахиулах юм байна. Тэр хөшөөн дээр юм бичсэн байна. Тэр нь ойлгодгүй. Тоглоомын меню үед дээр одоо нөгөө менюгөө солихоор нэг юм сонин хар гаргийн юм шиг бичиг гарч ирдэлсэн. Тэр л юм шиг байх юм. За төрлийн 20 задууд очиод үлдсэн хэдүүлээ сонголтуудаа ий да. Ер нь ингээд энэ ав ингээд болчихж байгаа юм шиг байна.
Энэ онгохгүй гадаг юмаа. It's no use. The padlock won't give. Хэрэг гэдэг байгаа шүү дээ. Агуулах 36 чинь. What's with you wandering? We so die. Катин доор ажилт юм уу? She's your boss. What? You listen through keyholes. За чи нууцаар бидний чагнаа юу аа? She says who goes in За on тэр боссоо тэгхэн үүгээр орж гарахыг шийддэв. You wanted to know that you also talk too much. She must be quite intimidating if she can make two. She redid the smile at the last one who wanted to get in. I hope he had a good dentist. No, you don't understand. She really cut him a new smile. But he only smiles with the left cheek. За амар гар юм байна. Сүүлд нууцаар орсон хүнийг ингээд нэг талын баруун талын хацрыг нөхлөө хийцэн гинэ. Огтлаа хийцэн. Амар нөхөрвэ. Энэ хоёр бол бүр өгтлээ ээж Кейтээс. Тэр хөшөөг баллаа хийсэн зүүм зураа хийсэн та идөө. I went to see the statue of Saint. What makes you think we're bootleggers? Who do you think defaced? What do I know? They could. The sailors. Who else, in your opinion? За бид нар тим хийдэг юм бишээ. Тэр дагалчт нь өөрөө тэгсэн байгаа зүгнэ. So who are you? Are you stupid? Everybody knows that. I've just. Let's just say we're standing guard and we let no. She sounds frightened. And she doesn't like to be talked about behind her. What are you guarding? Listen, bonehead, we already told you. За босс хэмиг хамгаалж байгаа л гэтээс. I've got to enter the Hawkins warehouse. I guess it's going to be. За би Hawkins-ийн агуулгахгүй явах хэрэгтэй байна. Энэ замаар явд юм байлээ. Fuck off. Зайлаа. I don't give a damn about your racket. I just want. Now we don't give a damn about you. Энэ хоёр бол оруулахгүй юм байна. Тэгэхээр өдөлөө өөр л зам ам хайда. I'll have to look for another way. Хашаагд орчулдаг маш. За өдөлөө өсөрж мөсөрж ямар нэг юмда давж мавжууд гарна гэж байхгүй. Where do you think you're going? За офицер Андрю гэнэ. За би энэ агуулгын байшин руу орох хэрэгтэй байна. I'm not here to hinder your work. Edward Pierce. Sorry. We're all. What are you doing here? I'm investigating the death of the Hawk. Darn it. Why do you... My investigation has led me to this. That case was closed month. За би хувийн мөрдлөгч байна. Хавгансын гэр бүлийн те одоо хэргийг мөрдөө явж байна. Тэгээд миний одоо мөрдлөг юу? Сэжүр энэ байж нутар байгаа гэсэн чинь наа чинь хэдэн сарын өмнө хаагдсан хэрэг штэ. Яагаад чи дахин нэг сөхөд байгаа юм бэ гэж наж байгаа юм. Цалгасан эвгүүцсэн байдалтай л байна да. Хаагунс иргэн талаар ямар нэг юм мэдэх үү? What more can you say? Not much more than what everyone knows. They were all burnt to death, right? The whole mansion. Don't get it into your head to go wander. What do you mean by? The only one left there is old Silas, and the accident has affected him badly. He can be unpredictable, especially if a stranger. Is he a danger to the public? No, he's in his own home. За ихэд гэр нь харшин тэр ихтэй шатаад бонороо гэсэн. Хуучин хөшин Silas гинөө. Их хүн үлдсэн юм байна тэр одоо юунаас нь олсоос нь дагалт хүмбэрээс тэр одоо их айгуу тийм имгэгтэй л болсон юм байна л да. Одоо шатцсан чинь амар л болсон байгаа. Тэгээд өөрийнх нь эдлэн газар мазар өөрийнх нь газар явж байгаа хүнд айгуух дургуй шүү. Болгоомжтой байгаарай л. You again? No. My god. За уулзаж ярилцах хүн байна уу? Бүгдэнтэй нь ярилцаж явах хэрэгтэй. За тийм хоёр нөгөө байж та. Бүрэн хоёроо. We're no longer at home on our own island. Calm down. It's not worth the effort. За дахиж ороод тэр эмгтээтэй ярих гэж үздэг юм уу? Continue like that. Everyone will see what you got in your belly. I hope so. I hope they don't forget that. What? Another break? I told you to. Хүн нэмэгдчихжээ.
За одоо энэгээр явах ганц зам үлдсэн байгаа даа. You saw what happened with those sailors. Don't hang around here unless you want trouble with the bootleggers. I've seen the kind of messages they're bombing. You're not scared of her. Of course I am. She's not interested in small fry. You, on the other hand, nose around too much? За бидний хамаагүй хэрэг мэр тараарэ. Тэгвэл тэр дадаач шиг болно шүү гэдэг чинь. За чи тэдний боссоос айхгүй юм болчих. Мэдээж айлгүй явах вэ. Гэтэ кат түүнтэй над чиг одоо юм тикийн амтанд засуулж зав цаг сонирхол байхгүй. Харин чи ингээд хаа газараа ингээд асуулт тариад ингээд яваадах юм бол тэр чамтай тооцоо удаа шүү л гэдэг. This warehouse looks abandoned. No doubt a question of territory. You want to know more? Good. I shall take... Бахан агуулгуудыг хадгалаалах юм да. Хамгаалалах энэ нөхдүүд. Нэг машин байна уу? За одоо нэг алга нуугдсан байгаа хэдүүлээ. Ямар нэг айтмыг олох юм биш үү вэ да. Одоо гарч ирж штэ. It looks like there's a way in under this grate. Айнун. Оо, механик хүрд мөрдөө тийм байна. An old cogwheel. Rusty, but in working order. За мэдээж тийм их тоглоом ч нэг пазл маягийн юмтай байлгүй. A whale vertebra. If the newspaper clipping in the bar is true, this bonus. Айтем байгаа гэдэг юм. Аймшигт. This ratchet device seems to be usable. Ашиглаж болох юм байна л гэдэг. За хэдүүлээ нэг юм. It must come from these old winches. Эхэлсэн байна да дэш харж чад. За амшлан нуугдсан байсан энүүдийг айтмуудыг хэдүүл олж чадсан ш. Одоо энд хийж жагаад. I could use. Looks like everything is in its place. All that's left is to try to... За тэгээд доор байгаа юмыг онгойлгох юм байна. Эцэн бэ? Damn, I broke it. Эвдлээчлээ гэнэ. Oh my god. Одоо яах юм бэ? Mouse has got lost on our turf. You're not only гаргасан ч ороод ирэх юм аа. so stupid. What gave you the crazy idea to come onto my... За манай газар ингээд нэвтэж болно гэсэн тэнэг санаа хин чамд өгөө гинэ. За юу ч бидний хийлээ гинэ. За юу ч хэлээгүй байсан мар дээр юм уу? Зэлэхгүй л нууралчтай юм болоо эмхтэй юм бол эвгүй штэ. Намайг оруулаач надаа мэдэх юм алгаа юу хөө. За ш үнэнгээл хэлчихтэй. This muddy alley is yours? Good for you. I've got work to do. I don't think that you've quite understood the situation. I'll tell you how things work around here. I decide who comes in and who stays out. And anyone who doesn't respect my rules, I punish them. За би хин орж гарахыг би шийддэг юм аа. Миний хүндлэхгүй байх юм бол би чамайг удаа олгоо шүү гинэ. Is your name Cat? Чи Cat юм уу? Maybe we can come to an Хоёулаа ярьж одоо ойлголцож болох юм аа. Or maybe not. Ой. Ёй. Ёй. Ёй, чинь хариг гараагүй юу? Get this joker out of here. He might have a little trouble walking on his own. Зогчдог гэж юу? Өмхтэн зохгүй гээд айгүй ягаад тах чи. I'm getting careless. I didn't see that coming. За би их болгоомжгүй байлаа. This warehouse, I'm going to have to deal with her. Намайг хаан гараа ичваа. Oh my god. За энэ дотгошоо орох гэж тэгнүүлээ бөө юм болох нь дээ. Ай.
За энэ дүрээд Call of Cthulhu тоглоомын маань ээлж тэгэн дугаар энхүү өндөрлж байна. Энэхүү дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. Танд бас таалагдсан байгаа гэдэгт итгэлтэй байна. За тэгээд тоон удахгүй тоглоомынхоо ээлж тэгэн дугаараар уулзлаа. Тэр баяртай залууш та.